өдрийн төргийн бид ярилцах цаг эхэлж байна. Энэ тод төрийн байгуулт банк орон дээр зүг хатад авч ярилцах юм. Тэгэхээр төрийн байгуулт банк орон намрын болоод ээлж тусч болохоор хэлцээ асуудалтай талаар бас тайлгнала. Тэгэхээр мэдээж яг энэ гол асуудлыг төрийн байгуулалтаас оруулсан томоохон хоёр хувилбар, сонирхлын зөрчлийн тухай хувилбар, бас сонгуулийн тухай хувилбар. Бас сонгуулийн тухай хувилбартай холбоотойгоор өнөөдөр бас асуудал тариад байгаа нь орон нутгийн сонгуулийн тухай хувилбар. Энэ зүйлийг бүрэн ярилцъя. Тэгэхээр өнөөдөр үүсэж байгаа нөхцөл байдлаа одоо сонгуулаа явуулах гарцыг хэрхэн гарч байгаа бол энэ төрийн байгуулалтын банк орон мэдээж гол асуудал өгч ажиллах хэрэгтэй байна. Яг одоо үүсэж байгаа гарц хэрэгцээ шийдэл нь юу юм бэ гэхээр мэдээж хэрэг хоёр хувьтай хувилбар байгаа л та. Нэг нь бол одоо байгаа 2008 оны 4-р сард оруулсан тэр нөхцөл байж та. Орон нутгийн хурлын сонгуулийн санал авах өдөр нь сонгуулийн жилийн 6-р сарын одоо сүүлийн ахсын аль нэг нэм бариг буюу улсын хурлын сонгуулийн санал авах өдөр байна гэсэн. Тэгээ энтэйгээ нийцүүлээд энэ хөл энэ залтан дээр одоо хэрвээ байгаа энэ хөлтэйгээ нийцүүлээд хамт явуулна гэх юм бол тэр сүүлийн ахсын аль нэг нэм бариг байна гэдгээ одоо өөрчлөөд тэгээд улсын хурлын сонгуулийн санал авах өдөр байна гэдэг тэр утгаг нь адилхан болгоод ингээд нэг өөрчлөөд тэгээд холбогдох тэр саналийн хууц хэвлүүлэх, сонгуулийн хороодыг байгуулах, сонгуулийн хэсгийг одоо нэг байлгах хэсэг тэгээд одоо юуны сонгуулийн санал тооллогын асуудал дээр бас яах вэ гэдэг юм уу? Сонгуулийн сурчилгааны асуудал дээр яах вэ гэдэг энэ улсын хурлын сонгуулийн хуультай уялдуулах зөрчлөлтөд нэлээд зарчмын олон том өөрчлөлт орох хэрэгтэй юм байна. Орон нутгийн хурлын сонгуульд. Энэ өөрчлөлтүүдийг хийгээд ингээд нэг одоо хамт явуулна гэж одоо хэлээд зүтгэх нэг асуудал байна. За нөгөө нэг асуудал нь бол урдынхаа явж ирсний адилаар бол одоо улсын хурлын орон нутгийн сонгууль хоёроо салгаад ягаад гэвэл улсын хурлын сонгуулиуд бүх нийтийн general election гэж ярьдаг тийм үү? Ийм бүх нийтийн сонгууль, нөгөөх нь local election буюу орон нутгийн сонгууль хэсэгчлсэн үрэнд явагддаг. Тэгээд тэр сонгуулийн хоороос салгаад нөгөөх нь нутгийн удирдах ёсны байгууллагыг сонгох ч байгаа, нөгөөх нь төрийн дээд байгууллага, эрх баригт дээд хуульд тогтоох байгууллагыг сонгох ч байгаа, төрийлөгчдийн байгууллага. Энэ хоёрыг ингээд салгадаг зарчмаар явуулна гэх юм бол ямар ч асуудалгүй улсын хурлын сонгуулийн үйл асуудлууд бүрэн шийдэгдсэн бэлтгэл ажиллагаа явж байна. Ингээд яв. Өөрөөр энэ хоёр асуудал байна. За энэ дээр гурдах чиг төг хөлбөр бол яг одоо бас гаргаж ярьж байна тийм үү? Жишээ нь аймаг нийслэлийг сүүлд бол манай ардсан бүрийн хүмүүс бол хэлчихсэн. Аймаг нийслэлийг өнгийн нотлол иргэдийн хурлын төлөөчөө сонгохыг нь орон нутгийн иргэдийн улсын хурлын сонгуультай хамт явуулаад сум дүүргийнх нь үлдээчихье гэдэг асуудал явж байна. За энэ дээр бол яг нэг гурав дахь хуйлаар ингэж хэлж байгаа юм. Гэтэл энэ хуйлууд дээр төдийл дэмжлэг авахгүй байна. Ягаад гэвэл одоо өөрсдөө хэлж байгаа тийм ээ мөнгө хэмнэж байгаа гэсэн. Дээр нь одоо сонгуулийн эрс хэцүү байдаг тухайн асуудал яригдчихсэн. Гэтэл энэ одоо нийт манай улс орн дээр бүх шатны иргэдийн хурлын төлөөлөгч гэвэл 71700 орчим байгаа. 71700 гот иргэдийн хурлын төлөөлөгч байна. Судалтаа. Одоо судалтын хэд тоогоор. Тэгэхээр энэ 71700-ийн чинь ер нь бол нэг 70000 орчим мөн бол за 60000 одоо 100 юм тийм ээ. Сум дүргийнх багхгүй 70000 орчим. Тэгээ үзэхээр хихэн гэдэгт тэр үлдчихэж байгаа асууд ингээ байдаг. Гэтэл нөгөө эрс чинь одоо бас яах. Нөгөө зардал чинь бүрс нь буураагүй. Сонгуулийн нөгөө эрсэд хамт хандлага шүүмжлээд өөрсдөө аргументлуус тавиад байгаа шийдэх бүр одоо ачаар хөдлөн бүр сулраа явчихна. Тэгэхээр нутгийн байгууллагын дотор нь хоёр статусаар хувааж таарч. Нэг нь улсын хурлын сонгуультай хамт явж болдог сонгууль, нөгөөх нь явж болдоггүй сонгууль гэж. Тэгээд ийм байдлаар бол шийдэх болчихж байгаа учраас гурав дахь нь хувилбардаа бол бас нэлээд өндөрлттэй байх шиг. Зөвхөн би банк орооны даргаын хувьд бол ихцүү энэ шийдэлд аль нэгэн шийдэлд хүрээсэй билээ гэдэг ийм байр суурьтай хандж байгаа. Зөвхөн хууль санаачлагчийн хувьд бол хамгийн хялбар хувилбарыг сонгож ил би эдгээр банк орооны дарга гэсэн их хурлын гишүүний хувьд бол хавс салгаж явуулъя. Бид бол энэ 8 онд ч нэг энэ улсын хурл гэдгийг нэг талаас нь ачаа гэж үзэх юм бол арай гэж дааж ядаж явж байгаа л усууд шүү дээ. Тэгэхээр хоёр дахь ачаа ингээ явуулчвал хамт ингээ явуулчвал илүү цэвэр шударга сонгуулна. Илүү зөв сонгуул болно гэж яриад байгаа бол тэгээд одоо бас ойлгох төвхтэй. Гэхдээ одоо өнөөдөр их хурлын орчинд бол явагдаж байгаа маргаан бол одоо хэвээр байд. Тэгээд саяны өмнөө хэлдгээр ихний одоо үндсэн хоёр одоо эргэцүү шийдлийн аль нэгийг бид яаралтай сонгохгүй бол дөрөвдүгээр сарын эхэнд одоо улсын хурл энэ улсын хурлын сонгуулийг товлон зарлах ажлаа хийхэд нэг талаас нь өндөрлттэй болно. Нөгөө талаас нь тодорхойгүй байдал бол угаасаа орон нутгийн сонгуулийн бэлтгэл ажлын явц бүрэн хэмжээг эрхлэхгүй байдал хүрэх учраас хамт явуулна гэдэг ингээд урсгалт нөрөх юм бол хуулийн дотоод зөрчлүүдээс болоод элдв хүндрэл гарах сонгуулийн үйл ажиллагаанд улмаар мөхөлд нөлөөлөх тийм одоо эрсдэл бол харагдаад байна.
Энэ хүмүүс үүсгийг болохоор нэр бүлгүүд төр хүмүүсийн гацаа гэж тарим тайлбарлаад байна. Харин ардчлан болохоор үгүй. Нэг батлагдсан хууль байгаа учраас тэр хуулийг болох ёстой. Тодорхой зүйл зөвлөлтөнд өөрчлөлт орох боломж хаврын чуулганд байгаа гэдэг бодлоо тайлбарлаж байна. Тэгэхээр энэ төрөө хөвлийн давхарлал дээр хэллээ л дээ, тийм үү? Нэг асуудал байхгүй. Тэгээд яг хэвээр нь одоо үүсгэл өөрчлөлт байхгүй гэж байгаа бол тэгвэл тэр үгэн дээр хөтлөө өөрчлөлт байна шүү дээ. Оногтын сонгуулийн санал авах үтрийн сонгуулийн жилийн 6 дугаар сарын сүүлийн агс айл нэг нэм гариг буюу улсын хурлын сонгуулийн санал авах үтрийн гэж. Тэгэхээр улсын хурлын сонгуулийн санал авах үтр чинь айл нэг нэм гарагт байхаа болоод айл нэг ажлын өдөр гэдэг болсон байхгүй. Одоо тэр сүүлийн агс чинь айл нэг ажлын өдөр. Тэгэхээр чи энэ үгэн дээр жишээлбэл тэр хуучин хэвээр байгаа залт одоо юу хооронд нь нийцэхгүй. За дээр нь жишээлбэл сонгуулийн хороод тустай байгуулагдсан шүү дээ. Одоо одооний байгаар бол аймгийн нийслэлийн сонгуулийн хороо гэж чинь аймгийн нийслэлийн иргэдийн хурлын төрөл шийддэг. Гэтэл сонгуулийн өргөөрөө сонгуулийн тойргийн хороо байгуулдаг хөхгүй хурлын. Тэгээд доошоогоо сонгуулийн хороод нь тустай гаргана. Самлын үе цэвлүүлнэхэд улсын хурлынхыг одоо сонгуулийн өргөөрөө хэвлүүлж байгаа. Гэтэл нөгөө төрөний хилээд байгаа тэр одоо 17,000 орчимд дэвшигч оролцсон байгаа орон нутгийн сонгуулийн саналд утс чинь орон нутгийг хөвлүүлдэг байхгүй. Тэр орон нутгийг хөвлүүлэх юм. За орон нутгийг хөвлүүлэхээс гадна тэрээ төвлийн хамт хэвж байгаа өөрчлөхгүй үлдэх юм бол шилбэл нэг санал хураах байрны дотор эсвэл нэг санал хураах байрны байна гэж үзэх юм бол хоёр сонгуулийн хороо зэрэг ажиллах нь нөө жижиг гэн одоо зарим газар жижиг гэдэг юм. Тэгэхэд хажууд нь улсын хурлын сонгуулийн хороо эсвэл одоо юуны хороо аймгийн нийслэлийн сонгуулийн хороо эсвэл хороо за энд нь орон нутгийн сонгуулийн хэсэг. Ягд бол саналын хууц нь тустай байна. Нөгөөдхийн санал тоолох машинаар тоологдно. Нөгөө орон нутгийн санал тоолох машинаар тоологдохгүй гараар тоологдно. Хуулийнх нь нөлөөлөл яг тийм л ууш. Гихмичийн асуудлууд бол энэ дотор орчиж байгаа. За тэгээд сурталчилгааг нэр дэвшигчэд явууллаа гэж бодоход бид одоо хэвлэл мэдээлэл дээр бол 2 цагийг хоногтгол 2 цагийг хуулилтаар тавьсан. А нөгөө хуулийн дээр нь эфирийн цагийн 10% тавьсан байж байгаа. За тэгээд ингээд үсэх юм бол бидний тавьжсэн зорилтоор ингээд үсэх юм. Ерөөсөө юугаар өд хоногт бол хэвлэл мэдээллийнхэн бол за 5 цохорч юм. Нэвтрүүлэг одоо ингээд орон нутгийнхээ явуулаад их урлагч тусад нь ингээд тэгээд ингээд явна. За нэр дэвшигчд бол хамт явах юм бол ойролцоогоор миний төрөө хэлээд байгаа бол 17,000 гаруй нэр дэвшигч бол өрсөлдөн. Хуучин 16,658 нэр дэвшигч өрсөлдөж исэн юм билээ 8 хоног төр. 7,661 суудлын төлөө. Одоо бол тийм зарим газар нэмэгдсэн учраас миний 7700 гаруй гэдэг чинь тийм хэлээд байгаа. Тэгээ ингээд ирэхээр ийм тохиолдолд энэ хоёр сонгуулиудаа хамтлал явж таарна л та. А тэгэхээр энэ асуудлыг шийдэх энэ саяны хэлж байгаа асуудлыг шийдэгдэхгүй үлдэх юм бол саяны ийм байдлууд үүснэ. За яг хоо зарим нэг улсууд бол хэлж байгаа юм л дгүй одоо эн чинь хэлбарчлууж ойлгоод байгаа. Орол нэг саналын үрц өглөө хуучин дугуулдаг байсан дээр хитэн хүнийхийг нэмж дугуллаа ингээд болоо гэж. Сонгууль үлтер биш байхгүй. Тэгээд нэг бас аюул нь бол хөрлийн төрийн байгуулалтын байнгын орны дагуу би хэлж байгаа юм бол манай байгу одоо төрийн байгуулалтын байнгын харьяалтын асуудал өөрөөр нутгийн өдөрт байгуулгаа энэ баталгаа бий таасан байдлыг хангах асуудал ордог юм. Хэрвээ нутгийн өдөрт байгуулгыг бүхэлд нь ингэж хөрлийн сонгуультай хамтдахын явуулах юм бол энэ бол зөв үндэсний сонгуулийг бүх нийтийн сонгуулийг хавсрах сонгуул болж орчих. Дэд маягтай сонгуул. Энэ чинь харьцуулж болдгоо сонгуул гэхгүй. Нөгөө нутгийн өдөрт байгуулгын одоо ингэ өгөөр нь ярих юм бол бидний нэг том алдаа яваад байгаа. Орон нутгийн сонгуулийг дандаа парламент зөвөрөөр зарлаад байгаа байхгүй юу? Яг улсын хурлын сонгуул шүү. Гэвч бусад улс орнууд бол орон нутгийн сонгуулийг чи орон нутгийнх л байхгүй дээ. Ирэх төрийн сонгуул биш шүү дээ. Жирийн нийгмийн өөрийнх нь аюу тум зохион байгуулалттай сонгуул байхгүй юу? Тэгээ ийм сонгуулийг одоо бүх нийтийн сонгуул general election-ийн хэмжээнд одоо тэр яриад байгаа бүх нийтийн сонгуулийн үндэсний сонгуулийн хэмжээнд авцраа тавьчихар чинь одоо энэ чинь өөрөө энэ сонгуулийн мөн чанар утга агуулга нутгийн өдөр төсний байгууллага гэдэг ойлголт нь алгуулж байгаа. Тэгээ хуучин шиг манай зарим нөхдүүд яриад байгаа 90 амд ярд болж исэн шүү дээ гэдэг шиг ярьж байгаа. Тэр бол тэр ойлголтоор хамтдах юм бол тэр үеийн иргэдийн төлөвчтэй хурл гэж байгаагүй. Тэр үед ардын орон нутгийн ардын төлөвчтэй хурл гэдэг бол зүгээр тэр өрхөх дээд бол ардын хурлынхаа орон нутгийн байгууллага тооцогддог гэсэн доо. Одоо тэгэхээр бид чинь улсын хурлынхаа доот шатны байгууллагатай л одоо болох гэж байгаа юм шиг ингэж хамтдах нь үү. Тэр 2008 бол асуудлыг харахтаа бол цаг цагийг зарцуулж өрөн мөнг Донгоотлоор бас тэр сонгуулийн ач холбогдол нь чадах хүчтэй дээш нэмж. Хатан гэдэг байдлаар тухайн үед сонгуул батлагдсан. Ямар батлагдсан юм шүү дээ. Тэгэхээр манай энэ батлагдсан хууль байгаа хамт явуулах гэдэг тодорхой байгаа. Энэ үед сонгуулийн тухай хуулийг ярихдаа энийг яг ойлгуулж яриаг. Тэгэхээр хэвчээ бол таны ярианд цанцаархад асуудлыг ярих их төр байж байгаа Сүхбаатар. Дараа нь хамтдаа ярина гэдэг байдлаар асуудал гарсан юм шүү. Тэг. Яг таны хэлдгээр оны өмнө их хурлын сонгуулийн асуудлыг яриад энэ юу нэмтгэх асуудал хүндрэлтэй ярихдаа хүндрэл үүснэ гэж мэдчихлээ байсан л та тухайн үед. Тэгээ энэ асуудлыг ярьсан. Тэгээд
нэг асуудлаа шийдэгүй гэж дараагийн асуудалтай ингээд барьцалтуулаа явчихвар нөгөө байнтчгүй онцчгүй гэж ярьдаг шиг нөгөө улсын хурлын сонгуулийн хууль маань өөрө гарахад хүндрэл үүсчих нэ гэдэг асуудал үүсэтэй юм байхгүй. Тэгээд энэ асуудлыг одоо энэ яг дараа нэрийг гэсээр байгаад энэ асуудал руу орсон. Гэтэ энэ үнэхээр одоо төвхтэй яриа байсна гэдэг нь ойлгодож байгаа үстэй. Тэгэхээр ингээд явсан юм аа. Нөгөө таны саяхан хэлээд байгаа одоо асуудал дээр бол 8 он шийдсэн шүү дээ. 8-ны 4-р сар шийдсэн байгаа байхгүй. Та бодтоо тийм ээ. Тэрний хилэлцүүлэг хийгдсэн юм байна уу гэхээр сүрхий байдгүй байхгүй. Иргэдэлэгчд урлаг санал авсан нөхөр аваагүй гэдэг. Тэгээд тэр үед жинтэй бүс үртэй яг ингээд нэрцмэрч сүрхий одоо багсан зардал юм нэгсэн яриа тэр үед явгүй л байгаа байхгүй. Гол одоо би зүгээр сүлд нь ингээд ботл гүшүүд нэг асуугаад ингээд яг л 12-ний сонгуулиуд бовцнаа болох юм аа л гэж одоо ойлгож байна. Өөрөөр хэл нөгөө аль нэг нам хэрчлийг ерөнхийдөө одоо дэмждэг тэрийгэ тэмдэглэдэг тий систем шилжчихэр чинь нэрийг хэлбархан болоо авчиж байгаа юм л д. Нөгөө нүд өвчтэй ширүүн үсэлтэй алга болоо авчиж байгаа. Тэгээд тэр үднээс нь 100 профессионал систем бараг шилжчих тохиолдолд бол энийг одоо бараг ер нь тэгж ойлгоцчихсэн гэдэг профессионал систем рүү ингэж шилжчих. Тэгэхэр чи нөгөө одоо саянагч холимог болоод үлдчихэр чинь нөгөө магистрат дамгаалцсан юм дотор чи орон нутгийн ингээд давхар ингээд явчих нөхөр магистрат систем үйлчлэхэд орон нутгийн өөрөө цэвэр магистрат шүү дээ болсон. Тэгээд ингээд нэг цөөх хэсэгт бид 3-ны 1-д бид профессионал элемент оруулсан 3-ны 1-д магистрат байгаад орон нутгийн сонгуульд бүхэлдээ магистратаар явж байгаа. Тэгээ ингээд явахаар бидний харин нөгөө зорддог зорилго хүсчээсэн зүйл төрн өрөхгүй. Зөв энэ зардал буурна гэдэг нь шүү дээ. Зардлын тооцоо гэдэг нь хэнт шийдсэн үү? Зөв ерөнхий дүнгээрээ бодоход тодорхой хэмжээндээс буух нь л гэж бодож болохоос ууш. Тэр барин тавийн төдөн төгрөг буурна. Энэ төрийн талаас харин тооцож болох байх. Байгууллагын зардал. Одоо харин энэ тохиолдолд бол хуучин бол 17 мянган хүн сонгуулийн бүх шатны хороод ажилддаг байсан бол одоо зөвөр миний бодлоор ойролцоогоор хэрвээ хамт явуулна гэх юм бол зэрэгцүүлээ тийм үе яах нь ингээд ойролцоогоор 25-аас 30 мянган ажилтнууд төрийн албаагчдыг оролцуулсан ажилтнууд ажиллах шаардлагатай болох байх сонгуулийн хороод. За тэгээд тэр 17 мянган нэр 17 мянган нэр дэвшигч бас орж ирнэ. 17 мянган нэр дэвшигчийн ард штаб нэр дэвшигчийн штабууд хүн амьтантайгаа одоо ил талд ингээд юм аа олон зуун мянган хүн бүхий сонгуулийн штаб бий болж өгч байгаа байхгүй. Тэгээд ийм л орчинд бид одоо ажилла явуулах юм байна. Тэгээд яг хөө зарим ер нь альва хорвоо төр болохгүй юм гэж байхгүй л дээ. Турч үзээд хамтд нь явуулчих болно. Хамтд нь явуулаад ард нь гарчих болно. За хамтд нь ард нь гарсны дараа юу ч хүсч болно л дээ чинь. Тэг юм болгоомжтой төлөө бас буруутгаад амьэргүү. Дургууд хүчгүй гэж ингэж. Энд чинь төрд ажиллаж байгаа бидний нэг зарчим байдаггүй. Бизнес хийж байгаа хандлаар хандаад гэж болохгүй шүү дээ. Компани захирал, компани менежмент хийж байгаа хүн бол ашиг урлагын төлөө ихтэй эрсдэл хийх боломж нь илүү байдаг. Татвар төлөгчдийн мөнгөөр цалинждаг, татвар төлөгчдийн мөнгөөр зарцуулдаг төр, тэгээд улс орны үндэсний аюулгүй тусгаарлах хөндлөлийн баталгаа болдог Монгол Улсын төрийн дээд байгууллага эмхлэн байгуулж байгаа үйл ажиллагаанд гарчлах эрсдэл нь их олон боломжтой нөхцөлөөр олон хувийн харагдж байгаа нөхцөл тэр төрд ажиллаж байгаа бид нар эрсдэл хийж болохгүй байхгүй. Тэр эрсдлийнх нь үр дүн өөрөө юм гэхээр зэрэг хэдэн мянган юм шиг олон зуун мянган ярих ашиг өндөгдөх байхгүй. Тэгэхээр энэ шийдвэр төр жишээ би одоо улсын хурлын гишүүн хүнийхээ хувьд байнгын орооны одоо ахилж байгаа хүнийхээ хувьд би энэ дээр чинь тийм зоригтой биш зоримог шийдвэргийн байгач тэгээд байгаа юм л дээ. Ийм үйл бол тэр нөгөө зоримог шийдвэр гаргадаг тийм одоо асуудал биш байхгүй дээ. Энэ улс төрийн бодлоготны үүднээс зүтгэлтний үүднээс олон төрлийн ирэх ашиг. Тэгээд намуудын юм яриад байгаа. Одоо чинь ингэ ярихаар нэг талдаа одоо ингэ ярихаар тэгээд байхгүй юу? Та нар ардын намын хувьдраас ингэ гэдэг. Үгүй чинь яг нэрийн дээр орон нутгийн зохион байгуулалттай ингээд улс төрийн хүчний талаас нь үзэх юм бол манай одоо миний харьяалагдж байгаа Монгол ардын нам гэх чинь бүх суманд салмар байгуулалттай шүү дээ. Олон жилээр бий болсон. Гэхдээ энэ бидний хүчин нийлээд хамтдахад явахад одоо бидний ялагдана гэж ингэсэн юм. Одоо ингэсэн байгаа яриа. Тэгээ айсандаа гэж энэ үл их ядуухан тийм тайлбар болго төрийн ажил хэргийг нэг тусна ярихгүй болохоор хин ялж ялхтгууд өнцгөөс ярьчихар саяны миний хэлдэг энэ бол утгагүй юм өнөдөр. Энэ дээр бол араас нэцтгэсгүй бид ялна ялах гэж байгаа айж байгаа айгаагүйгээд энэ үл хэрэггүй. Зөвхөн саяны миний хэлдэг таны саяны хөндөд байгаагаас бэлэн байгаа хууль гэдэг энэ асуудал дээр бол бэлэн байгаа хууль чинь өөрөө энэ хамт явуулах зохицуулалтаа хийж чадаагүй хууль байхгүй. Тэгэхээр нэгэнд хамт явуулах зохицуулалт нь байхгүй байгаа хуулийг чинь байгаа гэж хэлнэ гэдэг чинь харахад санал ах өдрийнх нь хамт явуулна гэсэн шийдлийн 8 оны 4 дуусаар гараа шидчихсэн болохоос биш. Яг үүнд дээр чинь яг тэр санал ах өдөр нь хамт явуулах тохиолдолд ямар зохион байгуулалт шийдэл байх нь угаасаа гараагүй. Тэгэхээр тэр үед шийдэгдсэн гэж хэлэхэд өөрөө тэр үеийн хуулийнх нь юм 8 оны 4 дуусаар шийдэгдсэн байхгүй сонгуулийн яг өмнөх. Тэгээ одоо ингээд асуухаар яг үүнд дээр тэр үед их сөрхий мэдээд байгаа одоо энэ талаар тайлбар
хүч хүн тэмцүү үйл байна шүү дээ зүгээр. Тэгээд маш олон хүмүүс нөхцөл байдлыг үүсгэснээр улсын хөлөөр хариуцлахгүй нүгж биелгээд байна. Тэгэхээр одоо бас нэг улсаж урах гэдэг асуудал зэрэг төр очоод асуудал үүсгэсэн. Уран бүтээл сонгуул нь яахан мэддэг болсон. Одоо сүүлийн найдвар нь одоо баг хаврын чуулган дээр асуудлыг яаж гаргахаас гэтэл улс төрийн хувь бүлгүүд нь хойдоо шаардсан. Нөхцөл байдал нэлээ хүндэл сонгуул хийх гэдэг байна. Тэгээд одоо та яг л миний одоо санаа зовж байгаа тэг хүндрэлтэй байгаа зүйл хэлж байна. Яг үндэ ингээд цахим үнэлт санаа зовж байгаа юм гэж ярих юм бол бидний санаа зовж байгаа зүйл үнэхээр байна. Цахим үнэлтийн асуудлыг хүндэж хүмүүс ярьж байгаа. Санал тоол машин дээр ч гэсэн зарим нөхдүүд эргэлзээдэл байдаг. А тэгээд орон нутгийн сонгууль, их хурлын сонгууль хоёрыг хамт явуулах ёстой ёсгүй гэж яриад байдаг. За хамт явуулъя гэд яриад байгаа нөхдүүд маань болохоор одоо байгаа хуулийн гэдэг нь бэлэн биш байгаад байхгүй. За тусдаа явуулъя гэд яриад байгаа зүйлүүг хүлээж авахгүй гэд намын хүрээний хоорондын яриа болгож хувиргаад байдаг. Тэгээ саяны таны хэлдэг энэ нөхцөл донд сонгогчид битгий хэл нөгөө улс төрийн намууд нь өөрөө бэлэн биш болж хэлж шүү дээ. Сонгуулийн үйл ажиллагаа яаж ажиллахаа мэдхээ болж хэлж байна. За тэгээд яг саяны хилээд байгаа таны асуудал дээр олон шин туршилтдах зүйлүүд гарч байгаа. Яг л бид хүндрэлтэй сонгуул зохион байгуулсач тийм давуу тулахын тулд ажилласан. Гэт ингээ ирээд байдаг. Тэгээд энэ дунд ингээд зарим хүмүүсийн дунд үйл итгэх, нэргэлцээ төрөх, болгоомжлох. За зарим нь бол одоо сонгуулийн талаар бол муу юм зөгнөх гэдэг юм уу тийм. Ингээ тааруулах гэдэг ийм байдлуудын дунд бол энэ бол сонгуулийн өмнөх орчинд бол сайнгүй нөлөө үзүүл. Тэгэхээр одоо бидэнд юу үлдэж байгаа юм бэ гэхээр энэ төгжгдээд байгаа саяны энэ гац таны бас дуудаад бас гацаад гэдэг юм шийдлээ гарахгүй нэг тийш нь болгож явахгүй бол яг одоо улсын хурлаас хариуцлагагүй чинь яг улсын хурл чи өөрөө улсын хурл гэж юу юм бэ гэхээр 76 гишүүн л дээ. 76 гишүүд чинь бас юу юм бэ гэхээр дотоод зохион байгуулалтын үед 2 том намын бүлэгт хуваагдчих гардсан намын гардны нам бүлэг. За тэгээд уг нь ардчлалын зарчмаар юу юм бэ гэхээр олонх нь шийддэг байхгүй. Гэтэл нөгөө олонх нь бид ингээд садангад наа чинь бодлого тодорхойлж байгаа улс төв чинь бид энэ чинь тусны байхын зүг юм хамт явах болохгүй юм байна гэж үзчих. Үгүй ээ. Өмнө шийдсэн шийдэл байна. Цөөх бид ингэж үзчих. Энийг хүлээж авахгүй бол энэ улсын хурл шийдвэр гарахгүй ээ. Гэт ингэж явчих. Тэгэхээр уг нь бусад аль ч ардчсан орнд бол олонх нь шийдлээ бол цөөхөн санал бодлоо хэлээл за сануулла шүү инглиш шүү тэглэш шүү гэж явчих. А хэдл одоо энэ чинь өөрөө манай юу гацаач өөр юмнаас үүдэлтэйгээр олонх заавал тэр цөөхийг хүлээж авах хэрэгтэй. А тэр цөөхийг магадгүй ингээ цөөхийнхөө байр суурь сонсоод хүлээгээд авчихъя гэхээр тэр нь өөр аюу эрсдэлтэй шийдвэр болоод байгаа. Гэтэл эрхөөлөгч хүчин чинь юм блэ? Эрх барьж байгаа нь хэн блэ гэхээр олонх өөрөө байгаад байд. Гэтэл олонх энэ эрх барьж байгаа энэ хүчнийхээ хувьд энэ эрхээ эдлээд яг цагийн эрх тэр юмыг авахд дэндүү эрсдэлтэй юм хүлээж авч байгаа байхгүй. Тэгэхээр энийг тайлбарлаж хэлэхээр зэрэг айх айхгүй тухай асуудал болох болохгүй тухай асуудлууд руу халтарч ороод тэгээ эний чинь гол нь тохирогч нь золиос нь өөрөө юу болчих гээд байгаа юм бэ гэхээр дэлхийн олон оронд тухайн улсын ард түмний эдийн засаг амьдрал байдал муудаад байна шүү дээ. Украиныг одоо зарим хүн жишээд тал нь Украины эдийн засаг өсөд байгаа нь хаана байгаа тийм. Тэр бас хариуцлагын тухай ярихад бас хүн болт байгуулалт дараа утсны зүйлийг тодруулалтад товч байгаа юм. Бас нэг хэрэгжсэн гарсан батлагдсан үйл ажиллагаа хэрэгжүүлдэггүй. Бас нөгөө талд нь уртнартай хөвөлгөл хийж засгийн газрын хэрэгжүүлэг өгдөг шүүхтөрч өмжчихсэн ч байдаг. 30 ихгүй тогтолцоо тухай асуудал гэж. Бас энэ дээр бид хариуцлагын тогтолцоо бас илүү армаар байгаа. Ялангуяа энэ орон нутгийн сонгууль дээр маш хүчтэй илэрч байна. А тэгээд яг таны сайн хэлдэг нь шүү дээ тийм. Хууль нь байгаа гэж шүү дээ. Тав байгаа гэж шүү дээ. Тань хууль нь байгаа гэж тайлбарлаад. А тийм байгаа гэж. Гэтэл тэр байгаа хууль чинь одоо тэгвэл хэрэгжүүлэг өгвөл одоо хэлэх гэж шүү дээ. Сонгуулийн жилийн санал авах өдрөө аль сүүлийн хагас аль нэг нэм гарэг буюу гээд явцсан. Одооний хурлын сонгууль үлдээх үс зөрчсөн залт шүү дээ. Ганц байгаа гэдэг тэр залт. Яг энэ залт дээр хорын чуулган дээр асуудлыг шийдэл явуучих. Болов. Тэгээд тэрийг шийд хэрэв шийдэд хамт явуулна гэвэл би араас нь тань саяллаа шүү дээ. Сонгуулийн хороод нь яаж ажиллах юм? Сурталчилгааны яаж явах вэ? Санал тооллого нь яаж явах вэ? Энэ харахад тийм би одоо зөвөр энд гүйцэд хэлж чадахгүй байж магадгүй юм л та. Энд чинь тэр нэг сонгогч гүйж орж ирээ саналын утс өгөөд нэг нь аваад тоолох асуудал биш л дээ. Тэгээд хэлэх гэж байгаа бол саяны хэлдгээр таны хэлдгээр үгүй нэг нь тийм хууль нэгэд яг тэр шийдлүүдтэйгээ байгаад тэгээ энэ хуулийг аль биелүүлэх гэж байгаа нөхцөлд би хууль биелүүлэх гэсэн шүү дээ. Одоо тэр хуулийг чинь биелүүлэх гэсэн чинь нөгөө асуултууд гарч ирээд шүү дээ. Яаж ч нөхөр за энэ орон нутгийн санал авах өдөр нь ижил байгаа юм бол тэр нэм гарэг гэдэг байгаа тэр зөрүүг арилгах шаардлага үүсэж байна. Сонгуулийн хэсгийгээ нэг байгуулах юм бол нэг байгуулна гэдэг ингээд чиглэлээ өгмөр өн сонгуулийн хороод нь тусдаа байна гэж байгаа бол тусдаа байна гэдгээ шийдмээр байна. Эсвэл тус нэг байна гэдгээ шийдмээр байна. Саналын утсыг нэг байна гэдэг нэг бай гэдгээ шийдмээр байна. Тэгээд энэ чинь өөрө шийдэл нь энэ одооны орон нутгийн хүчин төгөл төрөөг хөлнө байхгүй шүү дээ. Байхгүй. Тэгээд энэ байх байгаа хууль гэж ярьж байгаагийн цаана нөгөө байр бодит зохицуулалт нь байхгүй байхгүй. Тэгэхээр энийг биелүүлсэнгүй чамтай хариуцлага ярина гэж ярьж шүү дээ.
Тэгэхээр хинтээ хариуцлага гэхээр одоо энэ чинь сонгуулийн ерөнхий хороо биш, оронтгийн сонгуулийн чинь дандаа аймаг сумын иргэдийн хуулийн тэргүүлэгчд байгаа. Сонгуулийн ерөнхий нэгжл арга зүй удирдлагаар хандах хэрэгтэй. Тэгэхээр сонгуулийн ерөнхий хороо засгийн газарч тэр аль аль байгууллагууд орон нутгийн хурлууч тэр бус юм бол зөвлөмж өгөхдөө юу өгөхө мэдэхгүй. Улсын хурл болоход бэлэн хуулийн байгаа гэхээр улсын хурлын үйлдвэрлэлд гаргасан хууль нь 8 оны 4 сард гаргасан тэр хилцүүлэг хийгдэхгүй шахуу явцсан хууль нь яаж ийм хөө дотор өөрөө яг ингэж явуулна гэсэн хэрэгжүүлэх тэр механизм өөрөө суугаагүй байхгүй. Тэгэхээр энэ дээр ямар асуудал үүсчихвэ? Иргэд улсын хурлаа таны хэлдэг хариуцлагын тогтолцоо гэдэг тэр хууль гаргах үеийн хариуцлага бас байгаа. Тэр үед тэгвэл хуулиа бүтэн яг ингэж зарчим шийдсэн юм бол чи аливаа хуулийг гаргахад чинь бүхний давхар шийддэг шээ. Одоо ийм юм асуудал. Тухайн үеийн хуультай саяны сонгуулийн хууль ойрхол ёстой ажил. Тэгэхээр саяны энэ хэлж байгаа асуудал дээр бол одоо таны санд асууод байгаа асуудлууд чинь өөрө хариултууд гарч байгаа. Тэгэхээр энэ дээр хариуцлага ярина гэж ярих юм бол 8 оны 4 сард баталсан улсын хурлаа ярих уу? А одооны бид нар 8 оны 4 сарын дутуу хийцэн ямиг гүйцээж хийгээгүй байгаа бид нартэй ярих уу? Мэдээж бид гүйцээгээд энийг янзлая гэхээр том зөрүү бодлогын зөрүү гараад ирж байгаа. Тэр бодлогын зөрүүгөө шийдэх гэхээр улс төрд байгаа тэр талууд нь тохирцоод хурж чадахгүй шүү. А тэгэхээр Монгол үндэсний эрх шиг бол энэ хоёрыг одоо энэ хаврын чуулганаар энийг шийдэхгүй бол угаасаа энэ сонгуулийн үйлдэл маш том хүндрэл авчрах нь. Тэрнээс бие биендээ түлхэх байх шүү. Энэ чинь нэг нь эрхэгч хүчин гэж байгаа ч гэсэн миний хэлж байгаа гол түлхүүр шийдэл нь улсын хурл гарах хэрэгтэй. Улсын хурл олох цохиж хуваагддаг гэсэн өөрөө Монгол төрийн дээд байгууллага хууль тогтоох байгууллага. Эхлээ хоёр бүлэг дэмжлэгээ үзүүлэх ёстой. Энэ бүлэг дэмжлэгээ үзүүлэх юм бол энэ хоёр бүлэг зөвшөлдсөх ёстой. Аян хоёр бүлэг зөвшөлдсөхгүйгээр бие биенээгөө шидээд ингээ орлоогт энэ сонгуул таны хэлдэг төтө төргөө одоо энэ хүндрэлтэй асуудлууд сонгуул болохоос өмнө угаас энэ дөрөвдүгээр сараас эхлээд бидэнд маш хурцаар тавигдаж байна. Тэгэхээр энэ одоо асуудлыг бид хүссэн чийс хүссэн шийтгэл ёстой. Бидний ярилцгыг төгсчихвэл хэрэглэгчдээ бидний хутад сонгуулийн хөл хэрэгжилтийн хүрээнд толгомж байгаа асуудлын талаар төрийн байгуулалтын байг оргийн дарга зөвхөн хатартаа ярилцсан ба анхаарал хандуулсан байлаа.